Нарас ингээ гарсангүй. Тэгтээ гарын дээрээ би гаргаж чадахгүй ч гэсэн тоглоом дээрээ гаргаж чадна. Ингээ Нарутогийн тулаантай тоглоом руу орцгоё. Оракли гавна ли. Жинхэнэ тулааны урлагийн мастер Оракли. Эсрэг баг. Эсрэг гүндээ нэг хөөхөр Гараг өгнө. Энэ хоёр ч багтаас л эвгүй үлддэг байсан шүү дээ. Ингээд том болсон Ли болоод Гарагийн дулаан хаа нь болох вэ? Яг дошин дээр үнснэ. Хэлсэн дээр. Let the battle begin. Let the Ой, яг хот тоо шүү. Яг хот тоо. Ой, бэж гара гөхшө. Ой, бэж ой. Яг хот тоо олж ийнэ. Хамгаалт авсан. Маш шүргэ шидсэн. Шүргэ. Товшгиш надаа өөр мэдэх чадвар алгаа зур шүргэ шид. Хамгаал. Шүргэ шид. Яа, ли ингэж доош орох гэж. Ха, мэдсэн ба. Хоо. Тэчи. Хоёроо дараа тесрэх бөмбөг шид ма. Ха-ха. Таа шид ма. Ха-ха. Оо, би хүрсэн. Дахиад. Мэж одоо тэр дээр нь уншаад гарах тэр дуусгаар. Одоо хий. Бүтгүүтчлээ. Чакраа нөхч. Чакра дүр мэдэ. Хөөрт. Йе. Яагаад вэ? А хөөрт. Хөөрт чадахгүй. За ямар ч зүгээр. Юу вэ? Yes. Ха, удаан байна да. Удаан байна да. I did it. This is a huge. Yes, we did it. Yes. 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 Нарутогийн ямар төлөвийг нэх вэ? Нарутогийн зүгээр энгийн төлөвийг наваад Саскегийн эсрэг төлөвийг найлдаг нь. Ингээд Наруто Саске хоёрын ээлжид нэг дулаан. Хаа нүцгэв? Нүг хоёр талаас нь үздэг хөшөөтэй газар юм уу? Шэт алга. За зөвглөө наран мандах зүгт үзнэ. Let the battle begin. Ха. Расенган. Йоо сут Кагабуш но чицу. О. Ракири. Ха, арчнэ. Тиш. Расенган. Дилбэр. Шуркан. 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 А, орсонгу. Ксо, арчнэ. Расенган. Йой, би яаж хийгээд байна эдлэг? Расен шүрген. Чакраган. Арчнэн. Йой. Йой. Шуркан. Арчнэ. Расенга. Хоцгол. Тэгэхгүй би зүгээр хамаагүй л дараад байна. Йее, сая яг Расенга орчихсон шүү дээ. Окей. Расенга. Сусано.
Яа на сусоны эсрэг Кьюби бол чөөрч чадгүй. Саска! Саска! Наруто! Саска! Наруто! Game over. I'll be the best Hokage. Наруто! Дөрөв үмтэй тэнцээ зөгөх чинь. За би өөртөө энийг авч тэмцээнд оролцохгүй гэхээр өөртөө би өөртөө би өөч хасаас гэ кавла. За эсрэг тэмцээнд оролцогч нар жоохон сугууд ийн өгнө. Хинатаг өгчин. Темари өгчин. Тэгээд сакра гөгчин баг октоттой тэнцэнд орох гэж байна. Эхний дулаан Саске болоод Хината. За яг хаан тултхой хөр Акацукигийн ноовчин. Let the battle begin. Ширк. Тэрэг удаан байна. Вэжтэй алуулаад тах юм. Яад байна. Чакраг өгч чинь. Сул тал нь. Ракири. Чидор. Яа. Арчин. Юу ч вэ? Яг үндэ хүчрэг үгэж Хината. Ракки. Катон, гой кайку на джитсу. Юу, бурхны нутраг. Жаран дүрүн зүгэлт! Зүгөр нэмээрэй биш ага! Вэждэ, вэждэ! Энг хэвчаргүүдэ! Саск гэжи хүчэрхэн шүүдэ! Зээх! Бүг хүчээл ашиглахас! болоод байна. Шүркен, шүркен, шүркен. Аль аль нь хөхд орхив. Шүркен. Шүркен. Never challenge me again. Never challenge me again. Барахгүй байж зүгээр цаашаа мөн охтууд. Хината тэмцээс гусагдаад Саске тэмцээнийг үргэлжлүүлэхээр боллоо. Ингээд Тимари болон Сакура хоёрын тулан үргэлжлээд Тимари гарч ирлээ. Ингээд тэмцээний финал Саски болоод Тимари. Энэ тулаанд ялсан ялагч тэмцээний ялагч болно. Ялагдагч нь 2 дугаар байрын үзүүр төрөнд үлдэх болно. Ай, шууд дотор уулж байна. Чидай! Яа, босонгүйдээ. Ксэро! Мане. Я хамаасаар энэ ментинд. Алсаас үсгэж байгаа юм зү те. Тэсэ бэлхио энэ амир юм ягэд энэ. Алсаас үсгэл энэ нэг барахгүй мэн. Түгж чод. Чидор. Ааш. Йоо, юу болоод байна?
나니? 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 싸. 야. 베르토, 얼 그렇게 미니 도산이 차도록 어려서 일루. 자, 혹거는 그네. 가뚱. 어떨 때 보든지. 오, 자, 와서 오라 온 팀이. 얼 또 보든지, 얼또 보든지. 사스케. 아, 거. 아, 거. 사스케. 사스케. 하하, 베르토사. 이게 지 떴어. It's over. 사스케 누가 듣지, 누가 듣지 맨날. 사스. 알지는. 인도. 이게 떴어. 이게 떴어. 무힘 떴어. 야, 제가 합치고 싶다. 오. 호르티 이게 지. 그다 알지는다. 알다가 알지가 알지는다. 알지가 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 알든. 이거 쳐. 이니 가우. 이니 가우. 야. 샤르투스로 왔어. 에르트 딜스. 아또 미니 받은지. 고르틴 적석 이렇게 돼.